За, бид 2008 онд Brick House дэлгүүрийг одоо байгуулж Lego тоглоомыг худалдаалж эхэлсэн. Одоо бид 17 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Одоо 10 салбартай. Lego, Leapfrog, Little Tikes, MJ 100 гэх мэт 40 гаруй брендийг одоо олон улсын стандарт чанарын шаардлага нийцсэн 40 гаруй брендийг бол дотоодын зах зээлд нийлүүлж байна. Хүннү Молл одоо худалдаа үйлчилгээний төв дээр бид Brick House 6 салбараа 2016 онд байгуулсан. Одоо ингээд 9 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Мөн Хүннү Молл салбар дээр бид 16 оноос хойш Экспо нээлттэй өдөрлөг зохион байгуулж одоо хамтран ажилладаг. Тэр маань бас амжилттай болдог. Экспо үйл ажиллагаа маань 2 өдөр бид одоо өөрийн брэндүүдээрээ одоо хүүхэд ахчуудад нээлттэйгээр одоо тоглох ийм 2 өдрийн өдөрлөг зохион байгуулдаг. Энэ маань одоо одоо амжилттай зохион байгуулагдаад бол 9 дахь жилдээ явж байгаа. За, тэгээд Хүннү Молл худалдаа үйлчилгээний төв нь гэр бүлийн одоо бүх гишүүдэд зориулагдсан үйл ажиллагаатай учраас бидний үйл ажиллагаанд нэлээд нийцдэг. Тэгээд одоо та бүхэнд 10 жилийн ойн одоо баярын мэнд хүргэе.